За сайн байцгаана уу? Дөвшөгийн подкастын за ирээдүйд бидний юу хүлээж байгаа вэ гэдэг сэдвийн дор цацаатайгаа ярилцдаг байгаа. За тэгэхээр энэ бол бид хоёрын яг энэ сэдвийн дор ярилцсан 3 дахь дугаар байгаа. А тэгээ өмнөх 2 дугааруудыг та бүхэн бас сонирхоод нэг сонсоод үзээрэй. Тэгээд энэ удаа бид хоёр бас нэг гайхалтай бас ирээдүйд бидний энэ 4 дахь дугаар нэмээ тэ. За бүр одоо хийгээгүй удацч бүр мартаж орхиж тий. Тэгээд одоо тэгээд энэ удаагийн дугаар болоод илүү бас сонирхолтой ирээдүйд биднийг яг юу хүлээж байгаа вэ гэдэг сэдвийн хандлага та бэлэн үү гэдэг одоо хандлагыг танд өгөхөөр бид хоёр одоо ярилцахад бэлэн болоод байна. За цацаа сайн уу? За тэгээд сонь сайхан юу байна аа? Хичээл ном сайн уу? За би сайн байгаа. Одоо энэ подкастыг сонсож байгаа бүх хөргөн сонсогч нартаа бас үзэж байгаа үзэгчтэй бүгд шинэ өдрийн мэнд төргий явуулдаг бас утсан байна. Positive Mongolia-с юм бүх хөргөн үзэгчтэй тийм ээ. За миний хувьд би магистрийн зэрэг болох MBA-ийг дүнгийн яг амжилттай хамгаалаад дууслаа энэ 7 хоногт. Тэгээд нэг 2 хоногийн дараагаар диплом авах. Гэхдээ коронавирустай болохоор одоо баг онлайн өвлцөж явуулчих юм шиг байна. Диплом амдрууштан гар явуулаа. Яг Америкийн хувьд болов тийм карантин хэвээрээ үргэлжилж байгаа. Карантины бага багаар ингээд тавьсан чинь буцаж өвчнө нэлээ нэмэгдээд тийм ерөнхийдөө тиймэрхүү. Тэгээ тэр хооронд тав миний одоо тэр цагийг зөвөр ашигласан гэж өөртөө үзэж байгаа. Аялал төлөвлөд тэгж явахдаа аялахдаа бас зүгээр аялахгүйгээр очиж үзхийг хүсдэг байсан. NASA дээрээ Texas муж руу явж үзлээ. Тэгээ Texas мужид очиод ингээд Houston дээрдик NASA дээр NASA-гийн одоо явж байгаа үйл ажиллагаа. За Barack Obama ерөнхийлөгч байхдаа юу хийж ийсэн. Тэгээ одоо тэр одоо хийж байгаа project нь хэр амжилттай байгаа тий. Тэр талаар очиж бас тохиом хэмжээний мэдээлэл авсан. Вау. Их сайхан ямар ч юмсаа өөртөө гаргах гой цаг ихтэй байла. За юуны өмнө одоо сонсогчдынхаа өмнөөс баяр хүргэе. Хичээлээ сайхан төгсөөд бас нэг мараа Монголд бас нэг мундаг том боловсөн хүчин одоо бэлтгэгдэн Америкийн нэгдсэн улсад бэлтгэгдэн гарч байгаа юм байна. За тий эх орондоо ирж ихийг бүтээгээрэй гэж хэлье. Маш их баярлалаа. Би одоо удахгүй хизээ хилэн яд юм байгаа. Тэгээд намайг онгоцондоо багтаавална. Тэгээд чатгараал хурдан очино гэд төлөвлөж байгаа. Ер нь аль одоо ингээд хэдүүлээ эргээд уулзах үе. Хитгэс харал гэж бодож шít төлөвлөж шít. Вау, гой гой. За. За одоо сонсож байгаа үзэгчдэд одоо хамгийн түрүүнд хүргэх сонин зүйлс нь юу байна вэ? Тэ? Бидний ирээдүйд одоо юу хүлээж, бидний юу угтаж байна вэ? Хамгийн ихэнд тэ. Тэр бэлдсэн мэдээллээс хойлоо шууд яриандаа орё гэж бодож байна. За тий. Тэгээд би товчхон одоо тийм урт биш мөртлөө хэрэгтэй мэдээллүүд өгөх бодолтой байгаа миний хувьд ч гэсэн. За хамгийн ихний ярмаар байгаа зүйл нь болохоор яг өмнөх дугаар дээр би ярьж исэн одоо нөгөө Elon Musk-ийн Tesla машин, яг энэ электрон машин, илүү eco-friendly бүтээгдэхүүнүүд дандаа одоо дэлхийн энэ бизнесийн зах зээлд ноёлж байгаа бүх одоо машин үйлдвэрлэлийн компаниуд маань бүгдээрээ ерөөсөө бүтээгдэхүүнээ яаж эко болох уу, яаж цахилгаан машин хийх үүтэй тэр тал дээр илүү фокус өгч ажиллаж байгаа гэдгийг хоёлаа хальт дурдаад өнгөрсөн. Тэгээ яг энэ зүйл маань болохоор Америкийн Калифорниа муж одоо Лос Анжелес хотын муж болох Сан Франциско, Лос Анжелес гэдэг энэ хотуудын муж бол Калифорниа муж. Тэгэхээр Калифорниа муж маань ингээд муж болох өөр юм гисэн амбан захирагчтай хууль тогтоодог. Тэгэхээр 2035 он гэд одоо 15 жилийн дараагаас эхлээд одоо энгийн машинууд явах боломжгүй болж хууль батлагдсан байгаа. За 2035 онос тэгэхээр яах вэ гэхээр зөвхөн цахилгаан машинууд л хөдөлгөөнд оролцох боломжтой болно гэсэн үг. За тэгэхээр энэ бас их тийм одоо сонирхолтой мэдээлэл авах гэж би бодчих. Тийм байх, тийм байх. Мэдчихсэн үү та? Гүүгүү би наадгад чи яг тэгтээ бол ирээдүйд бол ойлгомжтой цахилгаан машин болоо зөвхөн цахилгаан машин зам дээр явна гэдэг бол ойлгомжтой байсан л та. Гэхдээ 2000 одоо 35 он 15 жилийн дараа л энэ бүгд хэрэгжин гэж бодсоч бүр ямар хурд ойрхон ирчихвэл гэж бодож штэ тий. Хамгийн гол нь энийг яг одоо ингээд хэрэгжиж эхлэн гэдэг мужийн 15 жилийн дараагийн ажлуудаа аль хэзээний төлөвлөд ингээд хуулиндаа оруулаад батлаад эхэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бас юу гэх юм зүгээр нэг амын яриа байдлаар
35 онд ингэнэ гэж байгаа биш. Яг бүтэн одоо мужийн амбан захирагч болсон одоо ирэх бүхий тэгээ хууль шийддэг хүмүүс маань бүгд одоо ийм хууль гаргасан. Тэгээ би энэ мэдээллийг хоёлаа бас давхар линкүүдийг өгөөд явах болохоор хүмүүс ороод сонирхоод бүр дэлгэрэнгүй мэдээллийг нь аваад яваасай тий. Би бас хаяа ингэж нэг зав гаргахаараа комент хийгээ сонирхож үзээд за ямархуу сэтгэлтэй байна. За тэрэн дээр ингээд нөгөө асууж байгаа зүйл байвал дараагийн дугаар дээр гэж бодоод ингээд сэтгэлд уншиж үзсэн. Тэгээ зарим хүмүүс болохоор оо энэ хүүхэн айгүй кино үзээр байгаа дөр киноога яриад байна гэдээсээ яг үнэндээ нөгөө нэг кино биш яг тийм бодит болж байгаа бүх юмнуудыг заримцтайгаар ингээд CNN, BBC тэг ингээд бүх вебсайтуудын хамт New York Times-ийн бүх ингээд вебсайтуудын хамтд нь хавсаргаад эн мэдээлэл гэдэг өгч байгаа. Тэгэхээр би зүгээр нэг санаанаас зөвхөн кино үзээд нэг ярьж байгаа биш шүү. Тийм болохоор та нар маань бас яг адилхан одоо энэ хэлсэн мэдээллүүдийг их сурулж ийн үзээд уншаад танилцаад илүү дэлгэрүүлж үзээд өөрөөхөө бас бодлогоо хуваалцаад тийм болвол бид нар бас цаашдаа яах вэ гэдгээ хамтдаа ярилцаж шийдлийг олно шүү дээ тийм ээ. Залууч юу юм чинь? Залууч гэдэг нь дараагийн миний сонирхлыг маш их татчихсан зүйл энэ зарим нэг хүмүүс мэдчихэж байгаа байж магадгүй магадгүй анзаараагүй ч магадгүй энэ болохоор Японы Япон улс маань бас яг адилхан одоо энэ NASA руу нисдэг болон за бас ингээд энэ электрон машин үйлдвэрлэх тал дээр болов маш их одоо арч холбогдол өгч байгаа. Мэдээж хүн болох Японыг одоо юу гэдэг технологийн чиглэлээр бас маш одоо алдартай улс орнууд нэг штеп тийм ээ тэргүүнд явдаг. Тэгээ Япон маань болохоор 9 сарын 1-ний өдөр хамгийн анхны нисдэг машиныг туршиж үзээ. Тэгээ энэ хүү туршилт нь амжилттай болсон. Энэ нь бас би одоо яг тэр мэдээг үзээд их тийм одоо юу гэдэг юм. Шинэлэг тийм таатай гой санагдчихсан. Тэгэхээр заавал газраар төвчрэлдэл ингээл хоорондоо чи яваач би яваач би төвчрчлээ гэд ингээд авахгүйгээр нисэл бисэд явах бац боломжтой болж байгаа болохоор тийм нисдэг машин маань 9 сарын 1-ний өдөр ингээд амжилттай туршилт нь болсон гэдэг энэ мэдээлэл болохоор CNN дээр байсан. За ингээд үүний дараагийнхыг нь болохоор би яг нөгөө түрүүн хэлсэн Texas мужи руу явахдаа NASA дээр хийдэж байгаа ажлууд гэж сонирхож үзсэн. Энэ тал дээр илүү нөгөө би өөрөө их судалдаг өмнөх дугаарууд дээр хоёлаа ярилцаад одоо яг тийшээ ингээ банк ирж очихдаг онц хийх юм тоолд одоо Tesla компани Elon Musk-ийн SpaceX гэдэг компани тийм ээ яг хурдан нислэгийн онцнууд тийшээ нислэгүүд хийдэж байгаа. Тэр нь одоо rocket гэдэг тийм rocket гэсэн мэтчийн онцныхан нэг одоо poaching гэж хэлэх юм уу да. Тийм. Тэгээд яг энэ ажил болохоор үнэхээр яг одоо юу гэхээр миний бодчихсноос илүү хурдтай явагдаж байгаа юм билэ. Тэгээд энэ дээр би ийм Канадын билег авсан байгаа. Вау, ямар гоё юм бэ. Энэ яг бодит одоо энэ дотор нь яг ингэ юу гэн үзэж энтер болдог тийм гоё хэсэг энтертэй үнэхээр гоё юм ном байгаа. Тэгээд энэ ямар учиртай бай гэхээр Барак Обама ерөнхийлөгч байх үедээ ерөнхийлөгч байсан үедээ им одоо project эхлүүлээд тэгээд тухайн project нь юу чиглэсэн байсан гэхээр за одоо ингээд энэ дэлхийн ертөнцийнхээ хүн амын тоо хэт олшроод магадгүй тий одоо амьдрах ингээд боломжгүй зарим нэг хүмүүс нь шилжиж өөр газар амьдрах шаардлагатай болох юм бол ч гэдэг юм уу тий бас нөгөө бусад бидний хурц зэрэгэлтэй байгаа энэ гаргуудыг судлаад эндээс хүн төрлөктэй амьдрах боломжтой гариг гэхээр ингээ яг монголоор бол нөгөө ангараг гариг гэж нэрлэдэг байгаа шүү дээ тийм марс гариг гэж. Ингээд марс гаригийг судлах ажиллагаа эхлүүлээд тэгээд ингээд үзэхэд яг нийтдээ хүн төрлөктэй амьдрахын тулд заавал 6 элемент ингээд бидэнд шаардлагатай болт юмаа л та. Тэгээд яг эдгээр 6 одоо элементүүдээс 5 нь бол ямарчсэн одоогоор марс гариг дээр бүгд яг одоо боломжтой. А тэрийг нь баталсан баталгааг нь би өөрөө яаж нүдэрэ хараад бүр ингээд гахаад ирсэн бэ гэхээр тэр нь тэндээс авсарсан буюу ангараг гаргаас авсарсан хөрсөн дээр бидний ийддэг бүх төрлийн хүнсний ногоо, жимс, бүх зүйлс. Тэгээд дээрэс нь модтэй ингээд ерөөсөй байж болох энэ дэлхий дээр байдаг бүх зүйлийг тариад тэр нь амжилттай ургаад ингээд үр шимээ аваад тондоор өгөрцөй тэрүүгээр хийсэн хоолнуудаа хажилт нь тавьсан. Тэгээд ингээд танилцуулж ирсэн. Тэгээд их сонирхол татчихсан. Тэгээд энэ ингээ энэ төсөл болохоор 2035 он гэхэд
яг Брак Обамагийн төсөл маань яг 2035 онд ирж очиход одоо хин хүссэн одоо Америк иргэнтэй байнг ирж очиж болдог байх тийм төсөл юм бэлээ. Тэгэхээр яг ганцхан Америк ийм зүйл хийгээд байгаа мó гэхээр бас үгүй. Маш олон одоо дэлхийн бараг бүх хөгжингүй орнууд маань бүгдээрээ засгийн газрынхаа дэргэд яг энэ Марс гариг дээр ирж очих тэр юуг одоо судалж байгаа, судалгааны ажил бүтэн баг гараад тэ ингээд эйженси гэх юм уу тэгж ингэж одоо бүхлээрээ бүр засгийн газраасаа дэмжиж тэгж ажиллаж байгаа юм лээ. Тэгээд хоёрдугаарх бас одоо засгийн газраасаа дэмжиж ажиллаж байгаа энэ томоохон улс орнуудын жишээ юун дээр ингэж бүр ачаалбаглаа өгч бүтэн баг гаргаж ажиллаж байгаа байх. Тэгэхээр artificial intelligence буюу яг нөгөө хиймэл оюун ухаан гэдэг тал дээр бас бүгд ингэж анхаарч ажиллаж байгаа юм билэ. Их олон одоо орнууд ер нь залуучууд маань ч гэсэн үүнийг их мэдчихэж байгаа. Тэгэхээр манай улсын хувьд бид нар одоо за хэдийгээр одоо үгийн бидний энэ улс төрийнхөн болон одоо энэ засгийн газар яг одоо бид нэг тим баг гаргаж боломжгүй ч гэсэн бид нар өөрснөө нэг нэгэндээ ингээд мэдээлэл түгээгээд хамтдаа одоо тэр зүйлийг хийх юм ирээдүй гэдэг нь одоогийн ирэх гэж байгаа 5 жил 10 жил 15 жилийн доторх энэ үйл явдлуудад хамтдаа бэлтэх хэрэгтэй. Дээрээс нь хамтдаа одоо дэлхийн хэмжээнд гарах зүйлүүдийг хийх хэрэгтэй л гэж бодогдоод байгаа. Харин наадхи чил одоо яг Битүүрийн одоо энэ нэгэн засгийн газрыг хүлээхгүй тий. Энэ подкастын маань хамгийн гол зорилго бол энэ ирээдүйд биднийг юу хүлээж байгаа, юу ойртон ирж байгаа вэ гэдгийг мэдүүлэх. А тэгээ хамгийн чухал зүйл нь бид тэр хүссэн үсээгүй цаг хугацааны аясаар бидний амьдралд яг дэрэг хөрсөн дээр бууж ирэх тэр юмд бид өнөөдөр бэлэн үү гэдэг юмд л ерөөсө хариулт өгөх гээд л энэ подкастыг одоо ингээл чадан ядан хийгээд байгаа юм шүү дээ залуучуудаа. Тэгээд мэдээж болвол засгийн газрын дэргэд одоо дэлхийн бусад хөгжилтэй орнууд болвол яг энэ одоо цацагийн маань хэлсэн энэ сансар окторгоог судлах, энэ сансрын технологи бидний амьдралд юу хэрэгтэй, тэгээ бидний амьдралд юу хэрэг нөлөөлөх үү, энэ тал дээр маш том судалгааны ингээ багуудыг за тийшээгээ явах одоо тэр юмнуудыг хөрөнгө оруулалтуудыг хийж байгаа. Манай өнөөдөр Монголын засгийн газар тийм нь байна уу? Байхгүй бол бид нар энийг ард иргэд залуучууд Z generation-ийнхэн бид нар энийг нэгчээд уучлаарай энэ бидэнд хэрэгтэй байна аа. Энд чи ихэд хүссэн үсээгүй ирнэ. Тэгэхэд бид нар ингээд бэлэн байх хэрэгтэй байна гэдгийг нэхмээр байна аа. Би тэр энэ дээр л имзэглээд байгаа юм шүү дээ, тий? Аха. Тий, ерөөсөө яг одоо заавал одоо цаа нэхэд тэр нь бас мэд болохгүй л ахльтаа би яг үнийг бодит байдлаар бүгдээрээ харцгах хэрэгтэй, тий? Дээрээс юм гордоо цугаад авах хүн хамгийн гол нь залуучууд бүгдээрээ нийлээд баг баг ч гэсэн ингээд юмнууд хийж эхлэх нь хамгийн зүйтэй гэж харж байгаа. Тэгээд яг тэрэн дээр ингээд холбоот хэлэхэд энэ подкастыг сонсож байгаа бас мэдж байгаа залуучууд маань яг энэ одоо коронавирус болоод бас карантинлэгдсэний нэг давуу тал нь маш олон том ихтэй сургуулиуд маань курсүүдээ үнэгүй болгоод ингээд үнэгүй курсүүд онлайнаар авах боломжтой болсон. Тэгэхээр яг ялангуяа энэ artificial intelligence гэдэг одоо яг энэ хиймэл оюун ухааны тухай илүү судалч бохош ёо. Баярлалаа. Тэгэхээр энэ яг энэ одоо хиймэл оюун ухааны тухай илүү судалч сурч мэдхийг хүсэж байгаа, мэдээлэлтэй болохыг хүсэж байгаа, бас магадгүй тэгээ бүр ингээд курс суухыг хүсэж байгаа болвол богино хэмжээний юм үнгүй сургалтууд байгааг би бас одоо яг би болохоор 11 сарын сургалтанд суух гэдэг одоогоор бүртгүүлсэн байгаа. За энэ гурван сургалтыг би хоёулаа хийхэд өгчихөө. За тэгээ. Тэгчээ дараагийнхаа юм үргэлжлүүл яаж вэ? Тэгэхээр залуучууд маань бас хамт ингээд гоё суралцаад тэгээд явах юм бол бид нарт бас ядаж нэг төвшөнд ярилцаад тэгээд эргээд уулзалтахад оо хамтдаа ийм юм хий гэхэд бас хэрэг болох байх гэж бодсон. Аа. За хамгийн номер 1-тгэн нь болохоор энэ Stanford их сургуулийн үнэгүй сургалт байгаа. Тэгэхээр Stanford их сургууль маань хиймэл оюун ухаан зориулсан курс хичээллүүлж хичээлүүлээд бас баггүй хугацаа өнгөрч байна. Тэгээ одоо 11 сарын 7-ны өдөр өмнө бүртгүүлэх юм бол үнгүй бүртгэлд орж болно. За $79 төлөх юм бол сертификаттай онлайн курс байсан. Тэгэхээр хэрвээ төгсөөд сертификат авна гэх юм бол $79 төлөөд авч болох юм лээ. За хэрвээ зүгээр сертификат хэрэггүй гэх юм бол сургалтандаа ингээд суугаад бүх мэдээлэл аваад тэгээ ингээд одоо юу гэдэг өөр өөр орны хүмүүстэй бас ингээд танил найз нөхөд болох маш гоё даваа тал байгаа. За энэ вебсайт нь болохоор
marketing AI энэ нөгөө artificial intelligence гэдгээр тавчилсан AI тэгээд institute.com энэ вебсайт руу орно. За тэгээд хоёлаа хамт бас нөгөө яг юугийн линкийн доор оруулчихаар шүү дараа дараад үзчихэж болох бах тийм ээ. Тэгэхгүй болохоор нөгөө бас хитрхи уртаар би дурдаад хэлэхээр тэгээд гэж удаад тахаар юу байна. За тэгээд хоёр дахь нь болохоор юу байсан? За энэ болохоор Google компани байгаа. За Google компани маш мэдээж ирэх хүн болох мэдж байгаа. Google дээр бүх зүйлийн мэдээлэл авдаг. Тэгээ энэ бол хамгийн номер нэг байх оо шаардлагатай гэх юм уу? Яг хийх зүйлийг хийх ёстой компаниуд нэг. За Google компани яг artificial intelligence юм үнэгүй курс маань болохоор developers.google.com тэгээд machine learning crash course гэдэг байгаа. За хоёлаа линкийг оруулчихаар хүмүүс маань дараад ороод үзэх юм боломжтой болчих واخ. За гуравт нь болохоор энэ курсын нэр нь болохоор за www.udacity.com гэдэг com гэдэг юм вебсайт байгаа. Тэгээд яг ороод энэ дотор artificial intelligence гэсэн яг тэр article дээр орохоор ингээд үнэгүй курс нь байж байгаа. Тэгээд хамгийн гол нь яг ингээд тухайн курс маань тийм удаан үргэлжлэхгүй 40-с 1 цаг л үргэлжлэнэ. Нэг удаагийн хичээл нь. Тэгэл 5-аас 7-7 хоног ч юм уу суралцаа зарим сургуулиасаа шалтгаалаад за одоо Stanford бол одоо юу гэдгийг 7-7 хоног суралцаад ингээд амжилттай төгсөх юм боломжтой гэсэн үг. Энэ сургалтууд маань болоод хүмүүс санагдсан болохоор энэ сургалтууд маань болоод яг л одоо төрөүний нөгөө хэлсэнчлэн тий сансар октоор ирээдүйд тий хиймэл оюун ухааны тухай. Тий. Одоо энэ одоо хүүхд одоо ингээд энэ хиймэл оюун ухаан бидний яг одоогийн байдлаа бидний амьдрал яаж нөлөөлж байгаа цаашдаа энэ хиймэл оюун ухаан тий ямар хэмжээнд бидний амьдралд нөлөөлөх тал дээр мэдлэг боловсрал авч авна. Дээрээс нь яг одоо бол бид нар маш олон хувиа одоо алдагдaltaй хүн ам маань өөрөө ажлын байрыг алдаад байгаа шүү дээ. Ер нь бол яг автомат машин хөцөл ингээд хүмүүс ажилгүй болж байгаа. Тийм, ер нь бол тийм. Тэгээ яг одоо 2035 оны байдлаар бол Америкийн гаргаж байгаа одоо төлөвлөж байгаа гэх юм уу? Одоо төлөвлөх гэхээс илүү нөгөө одоо нэг чинь байж болцшихгүй гэж хүлээж байгаа тэр зүйл нь болохоор 38 хүртэл хуваар одоо ажлын байраа алдна гэж үзэж байгаа юм билээ. Ямар айл. Тэр чинь яг ч одоо бараг 40%, тэгээ 40%-ийн хүн ам болвол яаж хүсээд угаасаа ажил байхгүй гэсэн. Тэгээ эн чинь тэгэхээр одоо ерөөсөө яг энэ хүн энэ доо ирсэн байгаа жилүүд бид ингэж алдна. Тэгээ одоо ингээд одоо сая сүүлд бас би нөгөө Seattle-д явж байхад харж ил алдаа. Seattle-д ороод Amazon Go гэж юм хат. Дэлгүүрлэн Amazon ингээд тэр чигтээ юм тогтолцол олон барилга байсан. Тэгээ тэр дотор юм дэлгүүр байгаа гэдэг зүгээр хүнсний дэлгүүр байдаг гэхээр нь ороод нэгсэн чинь ерөөсөө ямар ч карт туншуулахгүй, ямар ч одоо илгийн юу гэдэг нөгөө мөнгө төгрөг cash тооцоо хийхгүй тэр дотор одоо ямар ч үйлчлэгээ үзүүлэх хүн байхгүй. Хов хоосон дэлгүүр дотор ороод өөрөө хүссэн юм аваад авал гараа авчинэ. Тэгээд дараад нь нөгөө картнаас автоматар хасагдсан байхаар. Тэгээд зүгээр л ерөөсөө тэр нь дандаа ингээд нөгөө нэг юм сенсор ажиллаж байгаа байхгүй юу? Тэр их тийм сонирхолтой байсан бас. Тэгээд дараагийн бас сонирхолтой байсан зүйл нь яг өмнөх дугааруд дээр хоёлаа ярьж исэн. Одоо яг ингээд delivery ажлыг жишээлбэл ингээд хүргэлтийн ажил те. Энэ ажлыг хүмүүс хийх нь ингээд багасаад яваандаа одоо цагдаа нарын ажил хүртэл ингээд зөвхөн drone-оор гэсээ юм байгаа гэдгийг хоёлаа ярилцж исэн шүү дээ те. Тэгээд яг энэ маань сая одоо нэг 3-7 өдрийн өмнө байна уу? Калифорниа мужийн Лос Анжелес хотод яг бодтоо нүдээрээ харлаа. Тэгээ яг зам дээр ингээд тэр бол яг жоохон юм юу хийцэн лээсэн л та. Одоо энэ тэр болохоор Postmate гэдэг компани байдаг. Нөгөө ингээд хүмүүс хаал захиалхаан бол эсвэл юм захиалхаар нь гэлүүн хөргөжөгдөг. Тэгээ яг тэр юм жоохон болихгүй лээсэн л та. Яг одоо агаараар мисчмисч ингээд хөргөегөө газраар явж исэн. Тэгээ яг нөгөө гэрлийн дохоо ногоон асаад хүмүүс ингээд ногоон гэрлэр гардаг штэ. Яг явган хүмүүстэй хамт зэрэгтэй тэр машин ингээд хүн эзэнгүй машин. Ингээд яваад байгаа юм чинь жижигхэн машин. Тэгээд гэрлэн дахоо ногоон гэрлэр зам гарч яваад тэгээд тэр машин Postmate-ийн тэр deliver хийх гэх тэр машин яг замаа чиглэлээ бүх юмаа тооцоолсон ингээд явж байгаа байхгүй юу? Йой.
Тэр энэ маань болохоор одоо болцсон явж байгаа зүйл. Аха. Тэгээд энэ хүсэх юм бол би бас видеонд байгаа. Тэгээд тэр видеоны одоо стори хийжсэн миний таньдаг эмэгтэй стори хийсэн байгаа. Тэгээд тэр видеог би бас өгч олно. Тэгм бол та энэ одоо дугаарынхаа дундуур юм уу ингээд оруулаад харуулах юм бол бас яг нүдэрээ өөрснөө хаах боломжтой. Аха. Хүмүүс бол вау гэж хажуугаар нь өнгөрөөд байгаа юм чи. Тэний жижиг юм ямар ч хүмүүс түрээгүй, хинч тэрийг үйлчлэхгүй зүгээр л өөрөө яваад хүргэлтэй хийж байгаа. За, NASA-гийн хувьд бол мэдээж энэ бол түрүүн одоо өмнөх дугаар дээр хоёулаа бас ярьсан болохоор заавал одоо нэг автар бүр дэлгэрүүлээд яг уу тийм ямар ч исэн энэ төсөл ажил нь бол маш их амжилттай явагдаад NASA дээрээс одоо тэр авчирсан тэр хөрсөнд ерөөсө бүх зүйл урагч ийна л гэдэг чинь бид нар хоол хүнсээр дутаж гарчигдах юм байхгүй, ногоомлаад ингээд бүх зүйлээ хийгээд бүх одоо хөгжингүй улс орнууд манаасаар үерж очдог. Насаар үгүй нэ, нөгөө юу Марс гариг рүү одоо буруу ярьж шүү. За, Марс гариг рүү ингээд ангараг гариг үерж очдог юм болоод байгаа. За, ингээд би дараагийнхаа нэг одоо сонирхолтой санагдчих байгаа. Бас ингээд өмнөх дугаар дээр хэлж өгнө дөө гэд тэмдэглэсэн байсан зүйлээ хэлье. За, энэ болохоро залуучууд маань өмнө нь халтхан бас дуулсан ч байж магадгүй, үгүй ч хийж магадгүй. За, Нью-Йорк Таймсаас энэ мэдээллийг авсан байгаа. За, энэ бол доктор Сергей Канаверо гэж тодорхой. За, доктор Сергей Канаверо гэдэг энэ эмч болохоороо яг хүний одоо хамгийн анхны дэлхий дээр хүний тол тархийг хүний тархийг өөр одоо эрүүл хүний биед насорсон хүний бие ингэж одоо шилжүүлэлт болгохын ажилбарыг төлөвлөж байгаа. Энэ одоо амжилттай ингээд сая уг нь бол одоо ингээд өнгөрсөн хизээ байлаа даа чи яг он сар өдрийн бүр нэг хүртэл тэмдэглэсэн байж байгаа. Би дистресс олсон чи ингээд яачлаа. Яг он сар өдрийн нэг хүртэл хэлж чадахгүй. Хоёлаа яг линкийн оруулах учраас хүмүүс маань ороод үзчих чадна. За, тэгээд одоо хүний тархийг бид нарын одоо оюун ухааныг аваад одоо юу гэх юм бие маань ажиллагаагүй болцсон тохиолдолд нас барчих юм бол бидний оюун тарих маань үргэлжлээд өөр биед шилжээд амьдрах энэ боломжтой гэдэг энэ зүйлийг 70 оноос хойш ингэж судалсаар аваад одоо энэ бол яг өнөөдөр энэ ингээд бэлэн болсон гэдгийг зарласан байгаа. Тэгээд 2 жилийн өмнөөс энэ зарлагдаад явж байгаа. Ямар аамар юм бэ? Тэгээд анхны нөгөө нэг бие би толгоогоо солихч байгаа хүмүүс маань бас юу яасан юм бэлээ? Ой, бодоогоор бол жоохон ингээ юу татгалцаа төр тэр шилжүүлэг хийх ажилбараа төр татгалцсан байж байгаа юм бэлээ. Тэгэхээр яг энэ бол амжилттай гэдэг ингээ TED Talk гэдэг тэрний одоо илтгэлүүдийг бас үздэг бол тэндээс бас залуучууд маань сонирхож бас тэр тухайн эмчийн ярилцлага байгаа, TED Talk гэм илтгэл байгаа. Дээрээс нь яг энтэй хамаатай маш олон мэдээллүүд байгаа. Тэгэхээр энэ бас их одоо юу гэм бидний оюун тархилт байж байгаа бол амьдрах боломжтой болж байна л гэсэн. За, энэ ичиг амжилттай болоод бүр айхтар ингээд биелээд их юм бол хүн баг нас барахгүй болох юм биш үү, тэ? Тэгээд дээрэс нь яг тодорхой эрэгтэй эмэгтэй хүн гэж баг байхгүй болох юм биш үү? Эрэгтэй нүүртэй мөртлөө эмэгтэй биетэй ч юм уу? Эсвэл бол тэ? Эмэгтэй царайтай мөртлөө эрэгтэй биетэй ч юм уу? Сольч болохоор юм шиг үс, тэ? Чи толгойн сольж байгаа юм чи. Яг яг нөгөө оюун ухаан нь яг өөрийнхөө ажиллаад байж байна. Тэгээд би энэ олвол ингээд өөр биен шилчиж чагаал гэсэн үг л дээ. Тэгээд энэчлээс чинь залхуулаад яг ийм учраас одоо залхуулаад зөндөө ийм бие мий эрүүл сарвал зөвхөн толгой байхгүй бие мий үйлдвэрлэлт дээр гардаг болох байха тий. Яваанда. Магадгүй. Яг хэлж бол мэдэхгүй байна. Яг хэлж таа нарийн судлааг байгаа болохоор. Тэгээд ер нь одоо хүмүүсийн одоо сүүлийн жилүүдэд хамгийн их яригдж байгаа хоёлаа хоёр дахь ханы 3 дахь дугаар дээр ярьсан байгаа. Яг useless class, useless the people гэж хоёлаа ярьсан шүү дээ. Ингээ ашиггүй хэрэгцээгүй болж байгаа ангиуд, хичээлүүд одоо ихтэй сургуулиудад маш их байгаа тухай дэлхийн даяар ярилцж байгаа. Олон анги хичээлүүдийг бодвол зогсоож оронд нь шинэ анги хичээлүүд нэмж өгж байгаа дандаа IT-ийн чиглэлтэй хамаатай энэ artificial intelligence хэмжээ оюухантай хамаатай. За, дээрэс нь хүнийг ингээд дотроос нь судалдаг энэ ажлуудтай хамаатай. Дээрэс нь яг энэ технологийн дэвшил маань эргээгээд хүмүүсийг болон энэ залуучуудын шинэ үеийг нэлээд тийм ганцаардмал хүмүүс болж сэтгэл дотроо одоо асуудалтай
болж өсөж байгаад нь бас санаа зовж байгаа учраас эмч гэдэг хүмүүсээс илүү эмчнэр маань илүү их сэтгэл засалч, сэтгэл судлаач, сэтгэл зүйч гэдэгтэй ингээд ерөөсөө тэр одоо хүний дотор юу болж ийн гэдгийг судалдаг, түүнийг нь эргээгээд эмчилдэг, ангаадаг байхад нь илүү их ачаалбал өгч тэр ангиудыг илүү нээж ингээд одоо тэр ажлын байрнууд цаашдаа илүү хэрэгэлттэй байна гэж үзэж байгаа. Гэж таамаглаж байгаа юм билэ. Тийм болохоор бас залуучуудын маань хувьд ч гэсэн одоо ингээд дандаа тийм асуулт ирдэ шүү дээ. Одоо ер нь аль бараг юу гэвэл сошиал дээр ажилладаг бүх залуучуудад ирдэг баг. Та нартай байнга ирдэг, надад бас ирдэг. Ирээдүйд ямар мэрэгжил сонгох байл гэдээ асуугаад байдаг. Ямар би хүний өмнөөс өө миний төчи тийм мэрэгжил сонгох гэж хэлэлтэй биш. Гэхдээ яг энэ дээр нийт дунд нь хариу өгөхөд ирээдүйдээ байх ажлын байруудыг хамгийн түрүүнд одоо энэ технологийн дэвшилтэд уялдуулаад нэг хараад үзээрэй тий. Тэгхийн болвол одоо шууд эмч гэдэг ажлын байр бол маш олон тоогоороо ингээ байхгүй болоод оронд нь харин сэтгэл засалч, сэтгэл зүйч, сэтгэл судлаач гэдэг ингээ мэрэгчлэлд нь бүр нарийн болоод өөрөөр болоод явчихж байгаа байхгүй. Тэгэхээр хэл мэдчлэн ингээ залуучууд маань энэ талаар илүү суралцах хэрэгтэй. Тэгээд дээрээс нь тэр нөгөө өмнөх дугаар дээр болохоор хоёлаа чинь ажлын байрууд дээр жишээлбэл одоо нөгөө яг энэ заа дээр аль ажлын байрыг ярьж байлаа нөгөө одоо чинь банкиг бүгдээрээ ярьж болж шүү дээ. Тэгээд тейлер гэдэг ажлын байр байхгүй. Зөвхөн тейлер биш, ер нь банк бол ерөөсөө л тэр чигтээ бид нар заавал банкин дээр очих шаардлагагүй болон заавал ингэч нэг маш ер нь баг тийм ингээд утас ч гэсэн одоо зүгээр ингээд ингээд агаар дээр юмнууд гардаг болоод ирэхээр чинь тэгээд энэ бүх зүйл зүйлд маш сайн одоо өөрийгөө сэтгэл зүгээр бэлдэх, өөрийгөө бэлдэх хэрэгтэй юм л та. Одоо бид нар энэ ирээдүйд болох энэ ингээд өөрийгөө бэлдэх гэхээс илүү хам нөгөө ирээдүйд болох энэ технологийн хөгжилч гэдэг юм уу, энэ технологийн шинжлэл энд бид нар хамгийн түрүү юугаа бэлдэх вэ гэхээр ерөөсөө сэтгэл зүгээ бид нар тэрийг амьдралдаа тий хүлээж авч чадах уу, нэгдүгээр хоёрдугаар бид нар тэрийг ашиглаж чадах уу гэдэг юмыг тий энэ юмыг бид нар тэддэртээ ингээд яг хүлээн зөвшөөрөөд өнөөдөр бусд нь бүгд ингээд хэрэглээд байхад би гацаархна үгүй гэж одоо жишээ нь бид нар бол одоо энэ Android ч юм уу эсвэл энэ смарт утсыг бол одоогоос 10 жилийн өмнө 15 жилийн өмнө бол энэ бол Canon дээр л гардаг зүйл байлаа шүү дээ тий. А тэгтэл тэр ингээд айж майдмаар бидний амьдрал руу орж ирсээр байтал энийг хүлээ зөвшөөрч чадахгүй, энийг хэрэглэж чадахгүй байх юм бол бид нар нийгмээсээ өөрөө яаж тасарч үлдэх вэ? Өөрсдөө яаж бүх үйлчилгээ энэ смарт руу ингээд шилжээл орж явахд бид нар энд ингээд хоцроод хохироод үлдэх магадлал маш өндөр байгаа учраас бид нар нэгдүгээрт энийг л аягүй сайн сурах хэрэгтэй байл. Сэтгэл зүгээ бэлдээ. А дээрэс нь энийг хүлээ зөвшөөрлий. А дээрэс нь энийг суралцъя гэдэг. Яг гурван юмаа л бэлдээ, тэ? Тий, яг үнэ. Ер нь одоо энэ дээр хоцроод үлдэх гэд тийм боломж байхгүй, хоцорч үлдэх юм бол ерөөсөө л энэ улс орон байхгүй болно л гэсэн үг болж байгаа л тоо. Бид нар өөрснөө улс орноо аварч үлдэхийн тулд, улс орноо аюулгүй байлгахын тулд хамгийн түрүүнд технологийн дэвшил гэдэг зүйлийг маш сайн сурахгүй бол яг энэ технологи одоо бидний хоорондоо ярьж байгаа утас, бидний хэрэглэж байгаа iPad, энэ laptop, энэ бүх компьютер, энэ бүх зүйлсийн камерууд зөвхөн зурагтын одоо бүр 40 жилийн өмнө гарсан юм тэргүүд байж тээ. Зөвхөн зурагтын дээр удирдлагын хажууд байдаг, удирдах жоо зүйл улааны хажууд байдаг жижигхэн нүхээр бүх зүйлийг нь нөгөө одоо ингээ хакердад мэдээлэл аваад эргээгээд ингээд маш их хэмжээний одоо тийм дээрэм тануулын байдалтай хэрэгүүд маш их гарч исэн. Тэгэхэр чин одоо бид нарын энэ утас ч гэсэн бид нар лөө камер харж байгаа бүх зүйлсээ камертаа байж байна л гэдэг чинь бүгд бичигдэж байгаа, бүгд мэдээлэлтэй байгаа гэсэн үг. Тийм болохоор бид нэр бас тодорхой хэмжээнд өөрснийхөө хэрэгжилж байгаа энэ одоо технологийн зүйлс одоо ухаалгаар хэрэглэх. Дээрэс нь миний хувьд одоо урайлж залуучуудаа хэлмээр байгаа зүйл нь илүү ихээр одоо юуны тулд Монгол залуучууд маш сайн оюуны потенциалтай гэж үзтээ одоо энэ дэлхийд тооцогддог лээ тий. Түүнийг ашиглаад өөрийн гэсэн Монгол одоо дэлхийд гарах тийм инженерийн ажлуудыг дэлхийд гарах аппликейшн тийм одоо аппуудыг хийх хэрэгтэй санагдаад байдаг. Мэдээж зарим хэсэг нь ажиллаж байгаа бох. Гэхдээ хүчээ нэгтгээд бид нар одоо улс дотроо хоорондоо хагаралтай өрсөлдөөд хэрүүл урал хийгэн байх биш. Бөөн өөрө улсаараа нийлээд хэдхэн хүнтэй уулзраас 3 сая хүн хамтдаа нийлж хагаад залуучууд нийлж нэгдэж хагаад гадны улс орнуудад улсаа ингэж одоо
юу гэх юм. Монгол гэдэг нь тийм Монгол гэсэн үндэсний тийм брэндтэй болох хэрэгтэй юм л да. Ингээд За. бүхэл технологийн одоо энэ том том зүйлсүүд маань дандаа ингээд гадны орнуудаа. За за юрд ярих юм байна дуусчихлоо бид хоёрын байна цаг бас газ явах юм аа нилээ хурдан явчлаа тий. Тэгэхээр одоо юу хоёлаа ярих юм аа одоо төгсгөл болгоод сүүлийн хор тий. За тий. Ямар хурдан юм бэ? Дүгүүж ярьж хэлээ нэ чи. Дуусчихвэ. Аа тий нэмэлтээр яг одоо нөгөө дүгүүж санях тий дуусгаад хамгийн сүүлд нэг зүйл хэлэхэд би яг өнгөрсөн 7 хоногт надад Zoom ийм семинарт Harvard-ийн сургуулийн юуны технологийн сургуулиас авсан Zoom семинар цуусан. Тэр семинарын тухай байсан, юуны тухай байсан гэхээр хиймэл оюун ухаанаар бүтж байгаа уран зураг одоо энэ зурж байгаа хүмүүс хийж байгаа бүтээлээс илүү бүтээл гаргаад тэр нь ингээм амжилттай ингээм музейнүүдэд гараад мөнгө олоод хүмүүс илүү одоо хүмүүс ер нь дутахгүй байна гэдгийг одоо яг одоо зураач хүмүүс ч байсан мэрэгчлийн яг энэ artificial intelligence зүйлийг хиймэл оюун ухаан судалж байгаа хүмүүс маань хүртэл ингээд хамтдаа ярилцаад ийм одоо ярилцлага байдлын тэм семинар болж өнгөрсөн. Тэгэхээр ерөөсөө энэ зүйл маань ганцхан одоо банкин дээр ч юм уу ганцхан deliver дээр эсвэл бусад эмчлэгч ч юм уу ингэж нөлөөлж байгаа биш. Энэ бол ерөөсөө бүх салбар дээр нөлөөлөлөө үзүүлж байгаа учраас бид нар маш удаа энэ дээр ач холбогдлохгүй болов болохгүй байгаа даа шүү. За тиймээд ерөнхийдөө одоо яг гол одоо өнөөдрийн дугаараар өгөхийг хүсэж байгаа гол зүйл нь ерөөсөө залуучууд маань яг энэ тал дээр гол одоо өөрсдийнхөө анхаарлыг хандуулж суралцахад цагаа жоохон ч ихсэн зарцуулаач ээ. Хэдийгээр завгүй ажилтай хичээлтэй байгаа ч гэсэн онлайн ангиуд аваад ингээд даа шилдээр үнгүү байгаа тэр одоо Stanford их сургуулийнх байна тий. Эднээс ингээд сургалтуудыг аваад сонирхоод үзчихэл гэж хэлэх гээд байгаа. Өмнөх хоёулаа 3 дахь дугаар дээр ярьж өнгөрсөн. Нөгөө одоо жишээ нь машин барих курс маань хизээч одоо яг өөрөө жинкнээс машин барих биш virtual орчинтэй ингээд онлайн юу гэдэг юм шилээ зүгээд ингээд машина гаргахад яг машинтай адилхан юм болж байгаа гэж байгаа та адилхан шопинг хийх дэлгүүрүүдийг бас юм болгооч э гэдэг санал болгож хоёулаа ярьсан шүү дээ тийм ээ. Тэгээ коронавирус болоод MBA маань бас яг virtual орчинд ингээд эз зэрэглээс үзэх боломжтой юм тоглолт концертууд бүгд юм болж байгаа. Тэгээ яг энтэй хамаатайгаар болохоор миний нэг туршиж яг надад бодит би experience болж миний туршлага болсон нэг зүйл ярих гэдэг нь Cheesebake гэдэг нөгөө нүдний шилний брэндэс Тэгвэл нүдний шил харааны шилний гадна талхийн арам ингэж авах хэрэгтэй болоод тэгээд шил ингэж хайж байж байгаа. За онлайн вершил ингэж шилнийхээ арамыг зүүж үзэх юм боломжтой юм юу вэ гэдэг. Тэр чинь нөгөө корона болчоор очиж үзэж болохгүй. Тэгээд дэлгүүрээ сонирхож исэн чинь харин яг одоо энэ дэлгүүр энэ брэнд болохоор шууд онлайн ингэж зүүж үзэж болдог. Тэгээд би вебсайт руу ороод яж та өөртөө зохих юм арамуудыг шилнүүдийг зүүж үзээд аа за энэ зүгээр юм байна. Энэ арайтайхан юм байна гэдэг яг хэлсэн. Тэгэхээр бас яг дэлгүүрүүд маань бас эндээс гоё санаа аваад тэднийх бол яг одоо оруулах жоохон болохгүй лээ. Жоохон ингээд нөгөө шилэн дахив байлиг тавигдаад л хэлээ л дээ. Гэхдээ яг бас тийч хийгдээд эхэлсэн байна гэдэг чинь маш том хөшөөл байхгүй тийм ээ. Тэгэхээр Монгол дэлгүүрүүд маань яг ийм virtual орчинд онлайн ороод дэлгүүртээ ороод өөрийнхөө хувцсыг углаад үзэхэд ямар харагдхаа шууд ингээд өөрийгөө харж болох тэр зүйлсүүдийг хийгээч ээ. Дараагийн төвшөнд одоо энэ онлайн дэлгүүрүүдэд хөвжүүлээч гэж санал олгож бас хэлмээрсэн юм байна. Вау, гайхалтай. Энэ бүх юм л одоо ингээд тун удахгүй бидний хажууд, бидний хөрсөн дээр ингээд ирчихэж байна. Энэ болсон байгаа юм. Ари тий, одоо чи тун удахгүй Монголд ороод ирэн шүү дээ. Тэ хин нэг нь хийн, тэ. Тэгэхэд энийг сонсож байгаа залуучууд бид нар биелэн үү, энийг хэрэгэлж сурч чадахгүй л гэдэг дээр л яриад байгаа юм шүү дээ, тэ. Тийм, тэгэхээр эсвэл хүмүүс маань энийг 20-д байх биш харин хамтдаа яаж суралцах уу гэдэг дээр цагаа гаргаад хүүхдтэйгээ хамт энэ технологийн дэвшлийг илүү суралцах дээрээс нь хиймэл оюун ухааны тухай илүү судалгаан дээр ажиллаад үзэрээ хүүхдүүдэд илүү дэмжээрэй л гэж хэлэх байх. Магадгүй одоо шинэ үеийн хүүхдүүд бол одоо яг муухай хэлэхэд бол хууч одоо бидний ахч нарын үеэс илүү өөрснөө ухаалаг байгаа. Энэ одоо тэр технологийн дэвшлийг маш сайн ашиглаж байгаа учраас ичих юм байхгүй шууд ярилцаад сурах хэрэгтэй. Ахч нарын үе болоо үэмээ, АВЖ-ийн үеийнхэн бол бүгдээрээ би энийг чадахгүй байна аа яах вэ гэд хамтдаа ингэ сураад явах юм бол илүү хурдан явна гэсэн. Хийж харж байгаа би.
За за окей, хоёул ингээд дуусах уу өнөөдөр те. Тэгээд дараагийнхаа дугаараар. За тэгээ өнөөдрийнхөө дугаарыг ингээд хэлээ. Аха, дараагийн дугаараар хоёулаа өшөө илүү сонирхолтой ирээдүйд бидний юу хүлээж байгаа вэ гэсэн талаар таа тэгээ бас ирээдүйд бэлэн үү талаар бас сайхан сайхан зүйлсүүдийг бол та бүхэндээ сөхөж ярилцах болно. А тэгээд дахиад хэлээ, энэ доороогоо description хэсэгт байгаа линкүүдийг та бүхэн орж дараад дараад нэг үзээрэй. А тэгээд хэрвээ та англи хэлгүй ч юм уу тийм байх юм бол энэ Google Translate-ийг ашиглаараа. Google Translate бол одоо бол монгол хэлээр бол танд одоо бараг 60-70% орчуулж чаддаг болцсон байгаа шүү. Зүгээр л тэр одоо англиар бичсэн мэдээллийг копид бол тэрэн дээр пастиг л тавихд бол тэр мэдээллийг тодорхой ойлголтыг өмнө нь бол ингээд утгын алдаатай орчуулдаг гэсэн бол одоо бол дэндүү сайжирсан байгаа. Та тэр мэдээллийг бол өөрийнхөө ихэл дээр бол авч чаднаа гэдгийг бол хэлмээр байна. Тэгээд энэ одоо бид нөгөө киноноос үтсэн юм а төсөөлч зөвгөн яриаггүй сэтгэл хөдлөлөөрөө бодтоо одоо яг амьдрал дээр хөрсөн дээр буусан зүйлсүүдийг судалгаан дээр үндэслэгдсэн зүйлсүүдийг ярьж байгаа шүү гэдгийг бол дахин хэлье. Юу нэг яг бэлэн байгаа зүйлсийг бид хоёр дамжуулж өгч байгаа маа. Тийм болохоор тий та нар маань бас хамт бид нарт бид хоёртай хамт судлаач, хамт санал бодлоо илэрхийлээд гоё ярилцаад бүгдээрээ тий комментороо ингээд энийгээ улам гоё хөгжүүлээд ярилцаад явах юм бол би одоо удахгүй бас Монголдоо очих юм чинь хамтдаа гоё юмнууд хийж болно ах гэж бодож байна. За за ингээд дуусгая тий. За ингээд дараагийн подкастаар уулзъя. Баярлалаа. Баярлалаа.